Өнөөдөр 2012 оны хавар Хөлнбүгийг ер нь мэдтгүү, баг зэрэгч гэсэн сонирхтгүү Европын цомын аварга шалгарлах тэмцээний аваргыг хүлээгээгүй хүн Монголд бараг байхгүй байна. Тэрэн дотор бол хүүхэд залуучууд бүрч ихээр амчиж орсон баг. 10 жилийн өмнө бол байдал арай өөр байсан. Монголчууд бидэнд бол хөгжлийн энхүү шийдвэрлэх мөчид нэг талаас эрг манлал, хоёрдугаарт хүсэл мөрөөдөл тэмүүлэл зайлшгүй байх ёстой маа гэдэг бодолт бол би үнчээр одоо зүтгэж ирсэн. Дөлийн 2020 бол манай хүүхэд багчуулыг нэг талаасаа Хөлнбөг гэдэг энэ агуу спортоор хичээллэг, нөгөө талдаа багаараа ажиллах, багаараа хөдөлмөрлөлт зүтгэсний үр дүнд бол үр дүн одоо амжилтын амтыг хамтдаа яаж шимтэлж авах боломжтойг бол харуулсан нэг юм сайхан тэмцээн болсон. Монголчууд бидэнд бол болохгүй бүтэхгүй зүйл зөндөө тулгарна цаашид ч гэсэн. Өмнө нь гэхдээ бидний өвөгдөөдөөс ямар бэрхшээлийг яаж таван тулж исэн бай гэдгээр бол бид нар үлгэрлэл болгоод ямагт биеиндэ зориг хайрлаж явах ёстой гэдэгт бол итгэдэг. Энэ ажлыг эхлүүлэхийн тулд бол энэ дуулийн 2020 гэдэг тэмцээнийг бид 6 жилийн өмнө тавлахнаа суугаад уулзалтад ярилцаад яагаад ер нь болдгүй юм. Бид нарт нэг зүйлийг яриад хийх чадвар байж байна, нас нь байж байна, боломж нь байж байна, бусдыгаа татан оролцуулъя. Хүүхдүүдтэй нэг шин сонирхол мөрөөдлийг бий болгоё. За энэ ажлыг хийснээр Монгол улс дэлхийн аварга Хөлнбөгийн багийг гаргачихдаггүй маа гэхээр хүүхдүүд маань бага насандаа жоохон багтаа төсөв мөнгө санхүү хэцүү байгаа ч гэсэн өнөөдөр энэ шилжилтийн хүн хэцүү үед хүүхдүүд маань хүүхэд насандаа бидэнд тэр болгон олдоогүй боломжийг бас олж хараад аваад тэмцээд тэмцлийн үр дүнд хөдөлмөрлөсний үр дүнд бий болсон амжилт нь ямар их хамттай байж болохыг мөрөөдөлтэй байвал хүн мөрөөдөлтэй хүрч болдгийг хараасаа бага насандаа ойлгосоо тэрний төлөө хамтдаа багаараа багш нартаагаа сургуулийнхантаагаа ажилд сураасаа гэдэг зорилгоор бол эхлүүлжсэн бол өнөөдөр 6 дахь тэмцээн явагдахад бол 3500 гаруй хүүхэд улс орон даяар энэ тэмцээнийг мэддэг телевизээр хамчуулан ч гэсэн үздэг очиж ангийнхан эцэг эхчүүд нь багш сургуу мөжөлдөгчд нь дэмждэг шин соёлыг бол бий болгосноор бол би хувьдаа төлөө их бахархдаг.